Энэ удаа чадхааргүй юм шиг санагдаад байна. Алия монарх бүх шидэт эрдэнэсийг авчихсан. Хар мөр бид хоёр зөвхөн бид хоёр л үлдсэн. Би бүхнийг туршсан байх. Одоо яахаа мэдэхгүй байна. Маринет, эргэлзэх нь хэвийн зүйл. Гэхдээ чи итгэл найдвараа алдаж болохгүй. Алия! Алия! Намайг уучлаарай, залуу хадагтай. Битгий ай. Миний нэр Butterfly. Надад танай ертөнцөд хадагтай цох ба хар муурын шидэт эрдэнэс эзэмшигчдийг олж өгөх хүн хэрэгтэй байна. Хадагтай цох хар муур гэнэ. Гэхдээ би тэднийг хэрхэн олохыг мэдэхгүй. Би ердөө л Маринет, энгийн жирийн нэг охин. Би чамаас гуйж байна. Тэд миний хамгийн сүүлчийн найдвар. Хадагтай цохоос итгэх зүйл юу ч үлдээгүй байж магадгүй. Маринет, юу болчихов? Чи хувирчихлаа. Ubiquity. Миний ирсэн ертөнцөд Алия Сезайр миний холбоотон. Тэр өөрийн хүчийг ашиглан чамтай холбогдож хоёр ертөнцийн хооронд хаалга нээсэн юм. Аа, энэ бас монархийн нэг залмих үү? Монарха? Уучлаарай. Уучлаарай. Тэд намайг хүчээр нээлгэж байна. Би удаан тогтоож чадахгүй байна. Зугтаарай. Чи энд үлдэж болохгүй. Тэд өршөөл үзүүлэхгүй. Эй, намайг тайв. За, чи найз залуугаа буцаагаад ав. Ой, сүүл найз битгий тат гэж хэлсэн биз дээ. Ядаж одоо зөв ашиглагдаж байна. Энэ ертөнцөд ч гэсэн тэр өөрийгөө шүүсэн Адрин Агрестийг харж байна. Мэдээж шүү дээ. Тэр энд ч төгс байх нь тодорхой. Төгс гэхдээ ангира залуу. Чи тэрэнд дуртай байгаад гайхах зүйл алга. Тэд энэ замаар гарсан бололтой. Би бол чанга дуугаар гарч явна. Чи бол бидний буцах зам хөтөлж болохгүй шүү. Butterfly, тэд намайг хүлчихлээ. Чи даалгавраа төгс биелүүллээ. Бүх зүйлд баярлалаа. Би чамд өгсөн хүчнээс чамайг чөлөөлж байна. Маринет! Маринет! Та хоёр зүгээр охид оо. Аа, зүгээр зүгээр. Дюпен чинь хадагтай. Бид зүгээр л видео тоглоом тоглож байгаад дуу нь жаахан чанга байсан юм аа. Өөр зүйлгүй. За, тэгвэл битгий их оройтоорой ойлгов уу? Тэгэлгүй яах вэ? Санаа зоволтгүй. Тийм ээ. Тэр хаашаа явчих вэ? Тэр хаана ч байж мэднэ. Хот хэтэрхий том юм байна. Бид тэрнийг хэзээ ч олохгүй. Азын сэхүс. Энэ удаад юу гарч ирэв? Эрвээхийн мөрдөгч гэж хэлж болно. Эдгээр бинокль нь эрвээхийн феромоныг тэдний үнэрийг тодорхойлж чадна. Зүгээр л азаар хийж байж бүх зүйл болж байгаа юм шиг түрээсэхээ боль. Харин чамд өөр төлөвлөгөө байгаа мó? Бүгдийг сүйтгэхэд өөрийгөө гайхуулна гэдгээс өөр юу ч байхгүй үсттэй. Тэр байна.